Сайн байцгаана уу хэрхэн мэддэг үзэгчтэй. Игэл 22 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ удаагийн дугаартаа бид боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн дэд дарга Ариун Болдгойг уриад байна. Тэгэхээр бидний урилга хүлээж авч ирсэнд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр юуны өмнө энэ боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл гэдэг байгууллага танилцуулахаас ойлгой ярьцлага эхлэх үү. За тэгье. Манай боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл бол 1928 онд Гэгэрлийн сайдын тушаалаар батлагдсан. Тэгээд 98 оноос өнөөх хүртэл одоо ингээд 20 жилийн түүх хугацаанд бол манай боловсролын магадлан итгэмжлэх байгууллага ажиллаж байна. А энэ байгууллага бол үндсэн одоо яг хөөхөр 2016 оны 4-р сард батлагдсан боловсролын тухай хуулиар бол тодорхой чиг үүргүүдийн заагаад өгсөн байдаг хуулийн дээр. Тэр нь юу байна вэ гэхээр үндсэндээ бол байгууллагын магадлан итгэмжлэл хийх, тэгээд хөтөлбөрийн магадлан итгэмжлэл хийх, урдсан магадлан итгэмжлэл хийх, ихтэй сургуулиудад ангилал тогтоох. За ингээд гол одоо хамгийн одоо гол асуудал бол энэ Монгол улсын энэ боловсролын чанарыг одоо бид нар одоо хэрхэн яаж дэвшлүүлэх вэ гэдэг талаар одоо сэтгэл зовж одоо тий бодол санаагаа жилээж явдаг ийм байгууллага юм байна. Ер нь бол яг үзэгч дэнгийн үгээр хэлэх юм бол боловсролын байгууллагуудын одоо боловсролын одоо олгож байгаа үйл явцад ингээд чанарын үнэлгээ хийж гэсэн үг үү? Тий, өөрөөр хэлбэл яг л чанарын үнэлгээ хийж байгаа танай байгууллага одоо энэ сургах үйлс чинь тийм ээ, оюутан сурагчдыг сургах үйлс чинь одоо хэр одоо тийм ээ зөв явж байна вэ? Цаашдын чиг хандлага нь хэр байгаа юм бэ? Алдаа дутагдал байгаа бол одоо тэрийг яаж засах вэ? Яаж сайжруулах вэ гэдэг тал дээр л одоо ажилладаг юм байна. За тэгэхээр яг бодвол дэлхийн бүх улсууд л ийм одоо үнэлгээний байгууллага үнэлгээ хийдэг баг. Тэр дэлхийдээ ингээд харьцуулсан манайхын боловсролын үнэлгээ чанар ер нь аль хавцаа явж байна? Бид нэг сангалттай одоо энд анхаарч чадчихна уу? Монгол улс дэлхийд дээр бол боловсролын талаар бол 10-аас 11-р зууны үед бол ярьж эхэлсэн байдаг. Тэрнээс ч өмнө яригдсан байж болцшгүй. Ингээд яриад ингээд явход бол боловсрол бол хөгжлийн түүхэн шатуудаар бол маш урт хугацааны одоо туулсан байгаа. Монгол улс бол одоо яг хөөр Монгол улс үндэснийхээ хэмжээний их сургуулиудыг одоо би уснаас хойш бол 75-6 жилийн нүрэг үзэж байгаа шүү байна. Одоо Монгол улсын их сургууль. За энэ хугацаанд бол бидний хувьд бол ололт амжилтууч би алдаа дутагдлууч би. А гэхдээ одоо боловсролын чанарын асуудлыг ярихын тулд бид нар бол хөгжил ярихаас өөр аргагүй болдог. За хөгжлийн цаана юу байна вэ гэхээр бол боловсролын том гаргалгаанууд байх ёстой дэлхий дээр. А жишээ нь одоо бид нарт бол одоо ингээд чанар ярихад хамгийн гол зүйл нь юу юм бэ гэхээр сайн багшийн асуудал бид нар ярих ёстой. Хоёрдугаарт нь Монгол улс бол энэ сайн сурах бичгийн асуудлыг ярих ёстой. Гуравдугаарт нь сургалтын сайн орчин гэж. За боловсрол бол энэ гурван зүйл дээр бол тогтдог. За дэлхий дээр бас маш олон тийм олон улсын байгууллагуудын хийсэн судалгааны ажлууд байдаг. Боловсролын McKinsey компаниас хийсэн судалгааны ажлаар бол хамгийн том гол асуудал нь юу юм бэ гэхээр тухайн улс орны боловсролын чанар бол тухайн улс орны сургалтын системд байгаа багшийнхаа чанараас илүү гардаггүй гэсэн. Ийм дүгнэлт бол өгдөг. Өөрөөр хэлбэл инженеэр хэлэх юм бол ямар ч оюутан ихтэй сургууль суралцахад тэр зааж байгаа багшийнхаа мэдлэгээс бол илүү гарсан мэдлэг бол авч чаддаг юмаа гэсэн ийм дүгнэлтийг бол McKinsey компани судалгаагаар бол харуулсан байт юм байна. Тэгэхээр бол биднэрт бол одоо тулгамдж байгаа гол асуудал бол сайн багш нар биднэрт хэрэгтэй, тэр багшийг дагсан сайн сургалтын орчин хэрэгтэй, үндэсний хэмжээний сайн сурах бичгүүд хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ багшийн чанараас боловсролын чанар үндэснээ хамаарч шүү дээ. Тэгэхээр ингээд багшийн чанарыг сайжруулахын тулд биднээс ингээд багшийнхаа одоо дахин сургах, тэ дахин бэлтгэх илүү анхаарах хэрэгтэй. Эсвэл гаднаас тийм сайн бэлтгэсэн багшийг ингээд авчираад одоо байгаа багш нартай ингээд тэ хамт ажиллаулаад тэгээд уур амьсгал нь өөрчлөхөд одоо анхаарах хэрэгтэй. Аль нь илүү одоо хурдан шийдэл байх вэ? Тэгээд бид нар бол одоо яг хөөхөр үндэснийхээ энэ боловсролын тогтолцоог бол байн хадгалж явах хэрэгтэй. Ягад өгөхөөр бид нар үндэсний юм аа бол үнэхээр одоо нэм төрөнд бол одоо хайрлаж хамгаалах хэрэгтэй. Бид нар бол үндэснийхээ ямыг бол тэргүй үгнээ тавьдаг байх хэрэгтэй. Ингэж ч Монгол улс бол өөрсдөө хөгжнө. А гэхдээ боловсролын системийг хөгжүүлэхэд гаднаас одоо багш нар авчрах уу, дотоодынхоо нөөц бололцоо бэлтгэх үү гэж. Тэгэхээр энэ дээр бол гадны орнуудад бол маш том зуршлагууд байна л та. Жишээ нь юу байна вэ гэхээр одоо гадны том профессоруудыг авчираад өндөр цалин өгөөд тэдний одоо яг хөөхөр мэдлгүүдийг одоо шеэрлэж одоо энд дээр бий болгож авах ийм зөвлөд байр. Хоёрдугаарт нь бол яг хөөхөр Монгол улсад одоо энэ боловсролтой мэдлэгтэй энэ залуучуудыг гадны улс орон сургаад тэр сурсан залуучуудыг Монгол улстай буцааж авчираад одоо ихтэй сургуультай хичээл заалгаад тэр хүмүүсийн одоо шавнар нь бол үндэсний хэмжээнд хүлэн зөвшөөрөгдсөн ийм хүмүүс бол бий болгох ийм бололцоо байна. Мөн хабрид энэ блендэд хэлбрээр одоо яг хөөхөр гадны багш Монголын профессоруудыг нэгдсэн байдлаар одоо жишээ нь сургалтыг нь лекцийг нь одоо гадны профессор ордог, семинарыг нь Монголын багш ордог ийм хөгжлийн янз бүрийн хэлбэрүүдийг бол бид нар ашиглах боломжтой. Одоо бол боловсрол бол хил хязгааргүй болж
хил хязгааргүй болсон учраас бид нар бол боловсролыг зөвхөн орон зай цаг хугацаанд баригдаж одоо боловсролын систем ярих бол энэ бол утгагүй болсон байна. Боловсролыг ярихд дэлхийг ярихаас өөр аргагүй болсон байна. Тийм учраас бид нар бол одоо энэ дэлхийтэй хөл нийлүүлж алхахын тулд энэ цахим гэдэг зүйлийг бол бид нар ярих ёстой. Одоо үнэхээр өнөөдөр бол багш бол яах вэ гэхээр орон оюутныхаа өмнө юм уу 200 оюутныхаа өмнө хичээл заахаас илүүтэйгээр нөгөө цахим дижитал системээр дижитал энэ тоон технологиудыг ашиглаж одоо хичээл заах бол боломж болоод үнэхээр одоо ийм платформуудыг бол дэлхий дээр бол бий болгоцсон байна шүү дээ. Тийм учраас бид нар энэ аргуудыг бол ашиглах хэрэгтэй. Бид нар бол хуучны одоо хуучны аргууд бол уламжилт манай аргууд бол сайн давуу талууд бий. А мөн яг үхээр одоо бид нар урагшаа явж байгаа учраас давуу тал дээрээ суурлаад одоо яг үхээр сул талаа арилгах хэрэгтэй. Инхийн тулд бид нар бол боловсролын чанарыг бол маш олон хэлбэрээр хийж одоо сорьж үзээд хамгийн зөв сонголтын бол Монгол улсынхаа боловсролын систем бид нар нөтгшүүлэх хэрэгтэй. Тэгэхээр бол та давуу сул тал ярьлаа. Тэгэхээр сул талыг бид нас баг нэлийн олон ярьсанд одоо багшийн цалинч гэдэг юм уур чадварч гэдэг юм. Ер нь давуу тал дээр тулгуурлаад сул талаа арилгах гэж байна шүү дээ. Тэгэхээр одоогөр яг ямар давуу тал манад өнөдр байна те. Монголын боловсролын системд өнөөдөр 6800 ихтэй сургуулиудад 6800 орчим багш ажиллаж байна. Энэ 6800 орчим багш бол бараг нэг цэг төвлөрсөн байг нь харагдаж байна. Өнөөдөр хоёулагийн гадандалд энэ цонхоор харагдаж байна. Тэгэхээр энэ бол бидний хувьд бол давуу тал. Энэ давуу тал бол нэг доор ингээд бүх багш нар нь байгаа цагт бол бид нар энэ хүмүүсийг хөгжүүлэх боломж бол маш амархах. Маш амархах. Ягаад гэвэл бид нарт бол хөгжлийн концепц зөв гаргаж ирээд боловсролын яам бодлогоо зөв тодорхойлоод ингээд бид нар явчихд бол энэ хүмүүсийг бол мэрэгшүүлээд олон улсын түвшинд хүрсэн багш нарыг бол бид нар бэлтгэ гаргах боломж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл орон зай цаг хугацаанд бол бид нар баригдахгүй юм. Амар болж байна. А хоёрдугаарт нь бол Монгол хүмүүсийн үндэсний онцлог гэж би. Тэгэхээр юм заагаад өгөхөд сурахад бол бэлэн байна. А бид нарт бол одоо яг хөөр цаашдаа бол бид нарт нөгөө маш олон давуу талууд бий болж байна л да. Яаж юм бөхөр одоо энэ онлайн цахим систем гэдэг бол Монголын ихтэй сургуулиудын багш нарт бол үнэхээр өөрчлөлтийг авчирж байгаа. Одоо бид нар гадны ямар ч одоо судлаачдын мэдээллүүдийг бол бид нар ороод унших бас боломжууд бүрдэж байна. Сургалтын системдээ гадны технологиудыг нэвтрүүлэхэд бол шууд хараад нэвтрүүлж болж байна. Тэгээ энэ системүүдийг бид нар хэрэгжүүлснээр л энэ багш нарынхаа хөгжлийг бол бид нар хурдсаж чадчих. А гэхдээ бид нарт бол яг хав энэний бол одоо хамгийн цаадлын одоо гол зүйл бол яг хав нэг стартапуудыг байгуулах хэрэгтэй. Өнөөдөр бол багш нар бол багш одоо судлаачид бол ихэвчлэн одоо судалгааныхаа төвшин дээр айгүйх сайн ажиллаж байгаа. А тэр судалгааны төвшинг бол энтерпренер хүмүүсээр дамжуулаад стартапуудыг бид нар үүсгэн байгуулах хэрэгтэй. Анхын тулд бид нар бол энэ байгаа одоо энэ дэд боловсролын салбарт ажиллаж байгаа ихэнх багш нар маань одоо компанитай одоо MSS гэдэг юм уу уудлах гэдэг юм том компаниудтай бид нар бол шууд хамтарч ажиллах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ихтэй сургуулиуд бол энэ том компаниудын одоо тэргүүлэх зэрэглэлийн одоо судлаачид тэр дотор компани дотор ч их хүртэл судлаачид одоо маш том ихтэй сургуулиуд төгссөн эрдэмтдүүд бол ажиллаж байгаа шүү дээ. Телевизэд ч гэсэн тийм байдаг. Баруунд бол Англи, Америкт бол телевизийн арталт бол дандаа одоо судлаачид одоо том одоо тэргүүлэх зэргийн одоо шинжээчд байдаг. Энэ хүмүүстэй бид нар нэгт хамтарч ажиллаж сургалтын системд өөрчлөлт хийх хэрэгтэй. Өнөөдөр зөвхөн одоо тэр тухайн сургуулийн одоо багш нар нь өөрсдөө одоо хичээлээ заагаад явах ш. Энийг бол хабрид хэлбэрээр заах хэвэл 30-70 харьцаа тийм үнийг одоо бизнесийн компаниудын удирдлагууд бол 70% нь хичээлээ заагаад явдаг. Намун явах шинжлэх ухааны талд бол арай өөр бахал да. Одоо бизнес одоо хүмүүнлэг нийгмийн салбарт бол ийм үзэгдлүүдийг бид нар хийх хэв. Харж байгаа. А тэгэхээр яг нөгөө одоо ихтэй сургуулиудын хувьд ярихад зарим ихтэй сургуулиуд одоо юу гэдгийг судалгааны сургууль болсон ч гэдэг юм уу. Зарим нь болохоор одоо инженерчлэн шийдэл бий болгодог тийм. Сургууль өөрөөлбөл одоо жинхэн бодит үйлдвэрлэл ажил олгогчдын тулгынцаа асуудлыг шууд шийдгэж гисэн үйлчлэгээ үзүүлдэг ч гэдэг юм. Ийм янз янзын концепцүүд байгаа гэж шүү тийм. Ер нь аль концепц нь байвал зүгээр ер нь нэгэн зэрэг холдоод байж хэвчтэй юм. Дэлхийд ер ихтэй сургуулиудыг бол үндсэндээ гурван түвшинд бол ангилж байна. Тэгэд нэгдүгüрт нь сургалтын их сургалтын 2-р нь судалгааны их сургуулиуд, 3-р нь интерпренер их сургууль гэж 3 түвшинд ангилагдаад явж байгаа шүү дээ. А бид нар бол өнөөдөр бол Монгол улсын засгийн газраас 2016-аас 2024 оны хооронд бол Азийн топ 100 сургуулийг нэг багтнаа судалгааны их сургууль болно гэдэг ингээд зорилт төвшүүлээд ингээд ажиллаж байгаа. Сая боловсрол сошиалх спортын яам бол боловсролын одоо ихтэй сургуулиудыг судалгааны их сургууль болох үндэсний хөтөлбөрүүдийг бол
батлаа 9 сарын 5 цагийн үеийн тогтолцоор. За энэ хөтөлбөр батлагдсанаар бол нэлээх үр дүнтэй. Мөн боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн одоо яг хөөр байгууллагын дүрэн бол батлагдсан. За энэ дүрэн батлагдсанаар бол яг хөөр хэрэгтэй сургуулиудын боловсролын чанарт бол томоохон өөрчлөлт авчирна гэж үзэж байгаа. Тэгэхээр бид бол одоо яг боловсролынхаа төвшин ингээд харахаар манай Монгол улсад бол маш олон ихтэй сургуулиуд байдаг гэж хүмүүс хүмжилдэг. Өнөөдрийн байдлаар бол 96 ихтэй сургуулиуд байна. Тэгээ энэ сургуулиуд маань бол өдөр тутмал одоо хөгжлийн төлөө бол ингээд тасралтгүй л ажиллаж байгаа, урагшаа ажиллаж байгаа. Гэхдээ бол нэг зүйлийг л хэлэхэд бол нэг өдөр одоо нэг өдрийн дотор ч юм уу нэг сарын дотор бол аливаа зүйлийг бол 100% өөрчлөлт одоо өөр өнгө төрхтэй болгоно гэдэг бол маш хэцүү. А тийм учраас бид нар бол ингээд зөв платформтой явход бол боловсролын систем бол угаасаа эндээ бол урагшаа явчихна гэж харж байгаа. А зүгээр ихтэй сургуулиудын хувьд бол одоо яг хөө судалгааны их сургууль болоо хөгжөө явход бол хамгийн гол зүйл нь юу байна вэ гэхээр ер нь одоо манай улс бол топ 100 сургуулийн игнэнд орохын тулд бол манай тэргуүлэх ихтэй сургуулиуд бол ангаахын салбарыг бол хажуудаа заавал хөгжүүлэх асуудал бол гарч ирэх байх. Мөн яг хөөр олон улсын импакт фактортой сэтгүүлдэр одоо өгүүлэг нь гаргадаг тийм сайн судлаачдын их сургуулиуд хажуудаа авч төшөглөх байх. Мөн 3 дугаарт нь бол бүр агшин төвшний интерпренер хүмүүсийг бол авч ажиллуулж одоо нөгөө судалгаанаас гарч ирсэн үр дүнгуудаа практикт нэвтрүүлж одоо нийгэмд хэрэгтэй хүнд хэрэгтэй юмыг бид нар хийх ёстой байх. За ингээд бол маш олон шалгуур зорилтууд байдаг. А гэхдээ их сургуулиудын эрхэм зорилгыг бид нар бол сайн харах хэрэгтэй. Энэ дэлхийд дээр бол манай их сургуулиудын одоо гол зорилго гэдэг нь юу гэдэг юм бэ гэдэг асуудал бол хамгийн чухал л. Ерөөсөө зөв иргэнсэн хүнийг л бэлтгэж байгаа. Зөв иргэнсэн хүнийг л тухайн нийгэмдээ зөв байдлаар амьдраа явцдаг ийм хүнийг л бэлтгэх болохоос үүс их сургууль болгон бол судлаачдыг бэлтгэдэг их сургууль болгон бол одоо яг агуу одоо Нобелийн шагналтыг бэлтгэх бол ийм зорилго байдаггүй. Их сургууль бол иргэнсэн, төлөвлөсөн ингээд нийгэм бие аваа явах амьдрах чадвартай ийм хүнийг л бид нар бэлтгэх зорилготой их сургуулиуд бол. Тэгэхээр яг нэг иргэжсэн нэг юм гэж ярихаар энэ зөвхөн ихтэй сургуулийн асуудал биш. Бас дунд баг дунд те бүрэн дунд бол сургуулийн байгуулгын асуудал юм шиг байна л та. Тэгэхээр эдмос бүгд тэ хамтарч ижил одоо эцсийн дүндээ нэг иргэжсэн одоо хүнийг бий болгох хэрэгтэй байх л гэж харж байна. Ер нь одоо хүн судалгааны дүнгээс харж яхад хүний нөгөө яг хамгийн идэвхтэй сурдаг нас чинь ингээд доошлол байгаа те одоо юу гэдэг 5 настай хамгийн идэвхтэй байдаг гэж яах шиг. Тэгэхээр тэр утгаараа одоо Монголд хүмүүс одоо баг дунд боловсрал илүү үнэтэй байгаа тоххой ихтэй сургуулиудаас. Тэгэл манад нэг хэсэг нэгэд ховын сургуулиуд авчихсан. Нэг хэсэг нэгэд улсын сургуулиуд авчихдаг. Тэг ингээд боловсрал авч байгаа хүмүүс нэгэд юм хоорондоо их ялгаатай боловсрал эзэмшээд тань л та. Энэ юм нь одоо цаашдаа ийм байдлаар явах хэвчтэй юм аа. Энийг жигдлэх тийм арга хэмжээ авах уу? Тэгэхээр бид нар бас нэг юмыг бас л бодмоор юм шиг зүйлүүд бол их байдаг. Тэрний юм бэхээр үнэхээр дэлхий дээр бол эрүүлэмд боловсрал хоёр бол тэргүүлэх бизнес л дээ. Тэргүүлэх бизнес одоо яг хөө ингээ ярьчихад бол хүмүүс бас дургуутсч магадгүй. Гэхдээ Америкийн нэгэн улс бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 15-20% бол боловсралоос олж идэг. Ийм ба. А тэгэхээр бидний хувьд бол бас л тэр сорилтуудын дагуу одоо гараад ирж байна л да. Одоо тэгэхээр бид нэг юм их хармаар байна. Тэр нь юу юм бэ гэхээр ерөөсөө нэг боловсралтын системийг системээр нь харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл сургуулийн өмнөх боловсралоос докторийн хөтөлбөр хүртэлх энэ системийг ингээд цогцоор нь харахгүй бол ихтэй сургуулиудыг нэг салгаж авч яриад ерөнхий боловсролын сургуулийг нэг салгаж авч яриад сургуулийн өмнөх боловсролыг нэг салгаж авч ярих юм бол энэ бол боловсролын систем бол маш тийм одоо доголдолтой асуудлыг ярьж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар ингээд цогцоор нь харах хэрэгтэй. А цогцоор нь харахын тулд бидний нөгөө одоо жишээ нь сургуулийн өмнөх боловсрал бол ерөнхий боловсролынхаа сургуулийнхаа орцон нь болж ажиллаж байгаа тийм ээ. Орцон нь болж байгаа. Одоо бүтээгдэхүүнээр ярих юм бол ерөнхий боловсролын сургууль бол ихтэй сургуулиудынхаа орцон нь болоод ингээй явж байгаа байхгүй. Тэгэхээр бол яг одоо яг хөөр үйлдвэрээр ярих юм бол технологийнхаа үе шатуудыг ингэж дамжиж явж байгаа хэвчтэй. Тэгэхээр одоо талах хийхэд гэдэг юм уу ямар нэгэн бүтээгдэхүүн хийхэд технологийн аль нэгэн үе шатн дээр алдаа гаргахад сүүлчийн гарцуул яг хөөр бас л алдаа та гарч ирдэг, муу гарч ирдэг. Тийм учраас бид нар энийг бол цогцоор нь харах хэрэгтэй. Цогцоор нь харах хэрэгтэй. Их сургуулийг салгаж болохгүй, ЕБС-г салгаж болохгүй, сургуулийн өмнөх боловсролыг салгаж болохгүй. А цогцоор нь харахын тулд бид нарт юу хэрэгтэй вэ нөхөр? Энэ гурыг холбосон хөгжлийн концепц хэрэгтэй. Хөгжлийн концепц хэрэгтэй. Энэ гурвын юун дээр нь бид нар гол анхаарлаа хандуулах юм бэ гэж. А тэгэхээр бид нар өнөөдөр ингээд буцаад ихтэй сургуулиудаа ингээд буцаад харахаар одоо жишээ нь 40-50 саяын үнэтэй одоо сургуулийн өмнөх бол ерөнхий боловсролын сургуулиуд одоо Монгол улсад байна тийм ээ. Манай Монгол улсын хэмжээнд ихтэй сургуулиудын сургалтын төлбөрөхөд дунджаар 2 сар орчим төгрөг байна. Тэр одоо яаж юм нөхөр бид нарт одоо энэ мэрэгжлийн болов мэрэгжлийн мэдлэгийг олгож байгаа хамгийн тэр одоо тэр бакалаврын төвшин дээр очихд бол үнэхээр сургалтын төлбөр бол үнэхээр бага байгаа нь бол хангалттай ойлгомжтой аа гэж.
Тэгээд энэ сургалтын төлбөр ингээ баг байна гэдэг бол ямар асуудал цаашаа үүсгэж ийн үхээр одоо оюутнууд бол маш зөв ойлгох хэрэгтэй энэ дээр. Тэгээд тэрний юу юм бэ гэхээр одоо нөгөө өндөр цалинтай нэгдүгээрт нь багш нар одоо Монгол улсад ирж хичээлээ заах боломж бол баг бүрд нь мэдээжийн хэрэг төр сургалтын төлбөр төр бол оюутнууд яг сургууль тогтож байгаа учраас тийм Монгол улсад бол нийтдээ нэг төрийн өмчийн сургуулиудын 95% нь сургалтын төлбөрөөс санхүүжилт хийдэг. Хувийн хэвшил бол бараг хувийн хэвшлийн ихтэй сургуулиуд 100% сургалтын төлбөр төр тогтож байгаа. Гадны улс орнууд бол яг үхээр оюутнуудын сургалтын төлбөр бол 30-50% байдаг. Үлдсэн 50% судалгаа энтерпренеур төр стартапуудаас бол бий болгож байдаг. Ийм баг юм л та. Тэгэхээр манай улсын одоо энэ боловсролын системд олон олон бас үнэхээр сул талууд бас гарч ирээд байна л да жил өрхтсөн. Тэрний юу юм бэ гэхээр бид нар бол одоо нэг талаасаа харахад одоо ажлын хажуугар бол маш их хүмүүс бол орой хичнээгээр ингээд суралцж байгаа. Энэ бол нэг талаасаа үнэхээр зөв ч гэсэн яг мэдлэг хүртэх талаасаа бол энэ бол маш хэцүү тийм ойлголт явагдаг. Ойлголт явагдаг. Нэгдүгээрт нь цаг хугацааны хувьд бол маш хомс. Хоёрдугаарт нь шинжлэх ухааны үнэн мэдлэгийг олж авахын тулд бол тийм цаг хугацаа бол үнэхээр тэр хүнд бол хүрэхгүй гэдэг нь бол ойлгомжтой байна. А мөн яг хөөхөр бид нар боловсруулалтын системээ ингээд буцаад эрийн инженеринг хийж харах хэрэгтэй. Үнэхээр Монгол улсын боловсруулалтын системийг бүгдлэр нь одоо бид нар тавьж агаад хараад үнэхээр ингэж хараад бид нарт болж байгаа юм нөө болохгүй юм нь юу байна гэдгийг бол 2018 оны 1 сард болсон доктортой хөгжил ба дэд боловсрал гэдэг энгээр бол бид нар харж чадсан. А гэхдээ одоо энийг ингээд засах процесс бол явж байгаа. Тэгэхээр энэ боловсруулалтын системд одоо системийг бид нарт одоо нэг буруу үйлдэл юм уу нэг буруу одоо төлхөц нэг буруу одоо шийдвэр гаргах юм бол энэ маш хор хөнөөлтэй 10 20 жилийн дараа бол боловсруулалтын системийн үр өгөөж нь бол харагддаг учраас бид нар бол маш тийм судалгааны үндэслэлтэй боловсруулалтын систем логикийн өөрчлөлтүүдийг хийж явахгүй бол шууд энэ болно гэдээ ингээ хийх юм бол 10 жилийн дараа юм уу тэр боловсруулалтын систем дээр бол импакт өгч одоо дохоогч ингээд гарч ирдэг учраас энэ бол тийм хамаагүй бас оролддог тийм салбар бол сайн дээр зөвлөгөөнөөр одоо боловсролын салбарын гол тулгунтсан асуудлыг тодорхойлсон гэсэн. Яг ямар асуудлыг тулгунтсан гэж харж байна. Тэгээд яг ямар шийдэл одоо гаргаад хэрэгжүүлж байна те. Боловсролын системд одоо үнэхээр хамгийн гол тулгунтсан асуудал бол чанарын асуудлууд л байна шүү дээ те. Одоо энэ төгсөгчд маань одоо ингээд ихтэй сургуулийг төгслөө төгсөгчд маань ажлын байргуу болоод байна гэхэл нийгэм бухимдж байна. А хоёр дахь нь яг үхэр ихтэй сургуулиудыг маш олон тооны ихтэй сургуулиуд байна гэхэл одоо нийгэм ингээд нэг хүмүүс бол хэлж байна. Мөн яг хөөхөр нэгтэй сургуулиуд ч одоо чанаргүй хүн бэлтгэхэд байна гэх юм. Ийм олон асуудлууд бол байна л да. Гэхдээ бол энэ бол хөгжлийнхөө үе шатанд явж байгаа гэж би бол харж байгаа. Нэг өргөс авсан юм шиг боловсруулалтын системийг нэг дор шийднэ гэсэн бол ойлголт бол байхгүй. А гэхдээ бид нар бол энд дээр бол байхгүй гэж бодоод ингээд зогсч болохгүй бид нар урагшлах ёстой. А урагшлахын тулд бид нар боловсруулалтын системдээ ихтэй сургуулиудыг одоо нэгтгэх бодлогуудыг бол барьж байгаа. Мөн яг хөөхөр ихтэй сургуулиудаас өндөр зэрэглэлийн сэтгүүлүүдэд одоо бүтээлээ гаргадаг ийм хүмүүсийг бол бид нар бол дэмжих ийм зорилго тавьж байгаа. Гуравдугаарт нь бид нар бол одоо яг хөөхөр олон улсын төвшөнд одоо судалгааны ажил хийж байгаа хүмүүсийг бол Монгол улстай авчрах одоо бодлогыг бол бас мөн барьж байна. За ингээд бол бид нар цаашдаа бол яг хөөхөр энэ ихтэй сургуулиудын чанарын асуудал бол үнэхээр сайжрана л гэж харж байгаа. За энийг сайжруулахын тулд одоо гол одоо бас нэг ийм юу н одоо цөм нь юу гэдэг вэ гэхээр ихтэй сургуулиудын сургалтын хөтөлбөрүүд байдаг. Одоо жишээ нь өөрөөсөө бас мэдэх байх л та бохон барууны орнд бол одоо жишээ нь анх бол одоо ихтэй сургуулиуд сургуулаа сонгодог гэсэн тийм төгсөгчд 10 жилийн сургууль 12 жилийнхаа сургуулийг төгсөж байгаа төгсөгчд бол одоо яадаг юм тийм тэр сургууль нь сайн гэдэг одоо ингээд сонгодог гэсэн бол тэрний дараагийн үе нь юусэн бэ гэхээр тэр сургалтын хөтөлбөр нь сайн гэж одоо тийм сонгодог болсон. Одоо тэр Монгол улсын их сургуулийн хуулийн сургуулийн хуульчин сургуулийн хөтөлбөр нь сайн гэж сонгодог гэсэн бол одоо 3 дахь үеийн эхлээд бол нэлээд хэдэн жил өнгөрчлөө шүү дээ. Тэр багш сайн, би зөвхөн тэр профессорыг дагаж сурмаар байна гэдэг багшийг дагадаг ийм тогтолцоо руу орчлоо тийм. А энэ тогтолцоо руу орохын тулд манай байгууллага бол саяхан нэг маш том одоо тийм шинжлэх ухааны зүйл хийсэн л дээ. Энэ оюутан мобилити гэдэг үйлчлэг нь хийсэн. Тэгэхээр энэ Монголын ихтэй сургууль бол бид нар бол нөөц хязгаарлагдмал байна гэдгээ бид нар аюулсаа ойлгох хэрэгтэй. Монгол улсад 6800 багш байгаа хэдий ч бидний дунд үнэхээр одоо нөөц ус хязгаарлагдмал байна шүү. Монгол улсад бол 160-аад мянган оюутан байна өнөөдрийн байдлаар. Тэгэхээр энэ олон оюутнуудыг бид нар сайн сурахынд бол бид нар энэ академик мобилити гэдэг үйлчлэгийг бол Монгол улсад бол нэвтрүүлэх хэрэгтэй. Академик мобилитигийн нэг тал нь оюутны мобилити, нэг тал нь багшийн мобилити байх ёстой. Тэр нь юу гэж бид нарт харагдаж ийн нөхөр ихтэй сургуулиуд багшаа бол өмчилж болохгүй. Тэр нь юу юм бэ гэхээр Монгол улсын их сургуулийн багш бол Монголын аль ч ихтэй сургуульд хичээл заагаад үнэхээр тэргүүлэх тэр хүн үнэхээр мундаг хүлийн зөвшөөрөгцсөн хүн байх юм бол
бүх л ихтэй сургууль бол тэр хүнээр бол хичээл заалгаж явах ёстой гэж би бол тэгж хардаг. А тэгээд тэр сайн мэдлэгийг нь Монголын оюутнуудад тэгш хүрдэмжтэй өгөх ёстой. А түүнээс одоо мэдлэгийн харилцан уялдаагүй байдлаар одоо яа тийм нэг сайн багш одоо яа тийм жоохон таарахгүй багш хоёр дээр одоо альч оюутан тэр таарахгүй багш таар хичээл үзхийг бол хүсэхгүй шүү дээ. Тийм учраас энэ мобилити бол хийх ёстой. Одоо бид нарт бол яг ихэр энэ асуудал бол яг хууль зүйн үднээс хууль эрх зүйн орчноос гэдэг юм шийдэгдэх байна л та. Ингээд шийдэгдчих юм бол Монголын ихтэй сургуульд байгаа энэ хязгаарлагдмал нөөцийн хүрээнд байгаа тодорхой сайхан багш нар маань бол яг бүх ихтэй сургуульд орчоод ингээд хөгжүүлээ явахд бол бид нар жигт хөгжөө юм аа. Хоёр дахь асуудал нь бол оюутнууд маань өөрсдөө сайн багшаа сонгоод хичээлээ үзье гэсэн эсрэгтлийн ойлголт бас байна шүү дээ нөгөө талаас тий. Одоо жишээ нь би нэг ямар нэгэн сургуульд орчлоо гэж бодоход үнэхээр миний одоо тэр мэрэгжлийн дагуу хамгийн сайн багш одоо хаана байна вэ? Санхүү эдийн засгийн их сургууль дээр байна уу? Мандах хүртэл их сургууль дээр байна уу? Шинжлэх ухааны технологийн их сургууль дээр байна. Би тэгвэл тэр багшийнхаа хичээл дээр очиж суугаад одоо явдаг ийм тогтолцоог бас бид нар нэвтрүүлмээр. А ингэж явах юм бол бид нар энэ цөөхөн юм хязгаарлагдмал одоо юм орон зай дээр ийм бүх оюутнууд нь нэг талбаадаар бараг төвлөрцөн тий бүх багш нарын төвлөрцөн ийм үед бол энийх их боломжтой байгаа юм л та. Тэгэхээр бол нөгөө эрэлт нийлүүлэлтийн нэг юу зарчим оруулчаар аяндаа нөгөө оюутнууд ч нөгөө шилдэг багш нараа ингэ шалгаруулчих. Оо шалгаруулчих тий. Тэгээ өсөлтөн үсгээд. Тэгэхээр бол бид нарт бол яаж нөгөө багш нарын манд ранкинг үүсгээд эхэлнэ. Оюутнууд маань чанар сайжраад эхэлнэ. А энэний цаана бол яг хуу тулгамцсан асуудал бий л дээ. Одоо жишээ нь одоо сургалтын төлбөрөө яаж хийдэг юм ч гэдэг юм уу тий. Одоо кредитээ яаж хүлэн зөвшөөрөх юм ч гэдэг юм уу. Гэтэ энэ бол угаасаа дэлхий дээр бас шийдэгдсэн ойлголт учраас бид нар энийг хийхэд бол боломжтой байхгүй. Тэр тусмаа Монгол улсад бол бүр л илүү боломж бол харагдаж байгаа. Ийм зүйлүүдийг бид нар хийхэд бол боловсролын чанар бол дээшээ гарчна. А энэ дотор бол бид нар яах вэ гэхээр сайн сургалтын хөтөлбөрүүдтэй л тэр багш нар дээр одоо очих ёстой шүү дээ. Сургалтын хөтөлбөр гэдэг бол ихтэй сургуулиудын хувьд бол библ нь боёо үндсэн хууль гэсэн үг л тэ үндсэн хууль гэсэн. Тэр үндсэн хуулийн дагуу бид нар хичээлээ ороод тэр үндсэн хуулийг мөрдөө явахад манай систем ямар болох уу гэдгийг бид нар одоо тойлддог ганц зүйл нь сургалтын хөтөлбөр. Тэгэхээр одоо бид нарт тул яаж яаж нөхөр манай усад бол нэг жоохон буруу жишг нь юу байх нөхөр 10-12 жилийн сургууль төгсөж байгаа оюутнууд маань тэр сургууль сайн гэж сонгоод байгаа байгаа байхгүй. Одоо бид нар тэр хөтөлбөрөө сайн тэр сургуульд орж суралцъя. Тэр багш нь сайн тэр багштай очиж хичээлээ үзье гэдэг ийм системд бол бид нар одоо түлхэлцсэн. Одоо явах хэрэгтэй байна л да. Ямар байна тий. А мөн 3 дугаар 4 дугаарт нь одоо тэр сургуулийн тийм хөтөлбөр нь олон улсад магадлан итгэмжлэгдсэн байлээ тий. Тэр магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрөөр ингээд суралцгаад одоо Монгол Улсын Засгийн Газар боловсролын шинжлэх ухааны спортын яамнаас ийм ийм дэмжлэг бол авч болох юм байна гэдэг энэ ойлголтуудыг бид нар бол нийгэмд бол сайн хүргэх хэрэгтэй байлээ. Гэдэг нь бол илүү тийм олон улсын стандартын тухай асуудал ярьж байна. Стандартын тухай нийцсэн. Стандартад нийцсэн боловсруулаа. А бас нэг асуудал нь хүмүүс их ярьдаг одоо энэ ерөнхий боловсролын сургуулиудын сургалтын агуулга хөтөлмөр нь их тогтургүй байна гэдэг. Тэгээд ингээд нэлээд олон солигдсон одоо цөм хөтөлбөр гэж гарч ирсэн. Өөр одоо ямар ч юм гарч ирсэн тийм. Тэгээд улс төрөөс хамааралтай тэгээд нэг сайд гарч ирэхэд нөгөөчлөлт хийгээд өгдөг. Тэгээд тэр нөгөө тогтвортой байхгүй болохоор сурах хүчийг бүх юмд нөлөөлөв. Тэгээд эцсийн үр дүнд нөгөө нэг шат дамжлагын чинь технологийн горимын чинь одоо нэг үе нь ингээд алдаатай гараад байна гэдэг тийм. Тэгээд одоо жишээ яг өөрөө чи хэлдэг зүг багхгүй. Ихтэй сургуулиудын одоо сургалтын хөтөлбөр гэдэг зүйлийг бол нэг хийсэн бол хамгийн багадаа 4 жил бол 4 жил буюу нэгдүгээр курст ороод 4-р курс төгсөөд тэгээ тэрнээс цаашаа бас 1 жилийн хугацаанд тэр хүн чинь ажилд ороод бас өөрийгөө харуулах боломж тийм үү. Тэгэхээр энэ циклийг харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хамгийн багадаа 5 жилийн хугацаанд тухайн оюутны нэг хөтөлбөрөөр сургаад үнэхээр энэ манай хөтөлбөр болж байна уугүй гэдгийг харах хэрэгтэй. А 12 жилийн одоо ерхий боловсролын сургуулийн хувьд бол яг л тэр учраас сургалтын хөтөлбөрүүдийг л өөрчлөж болохгүй яг 12 жилээр нь хараад 12 жилийн дараа тэр хүүхдүүд ихтэй сургуульд ороод эсэлтийнхаа ерхий шалгалтыг өгөөд ингээд явхад тэр хүмүүсийг ямар үр дүнд хүрсэн бэ? Үнэхээр болохгүй байгаа бол тэрийг нэг өөрчлөх, болж ивэл тэргээр явуулах. А тэгвэл бид нарт бол улс орны эдийн засаг, дэлхийн улс орны хөгжил бол өнөөдөр ажил дүрийн 4-р хувьсгал гэдээ ингээд маш том том юм сорилтууд гараад ирлээ л дээ. А ингэж яхад бол тийм шинээр гарч ирж байгаа зүйлүүдийг бол тэр сургалтын хөтөлбөрүүдтэй, сургалтын төлөвлөгөөндө яаж шигтгэж өгөх үү гэдэг асуудлаа бид нар бодох хэрэгтэй. Гэхдээ гинтийн одоо манай улс бол яг хөөр гинт маш том өөрчлөлтүүд хийж байгаа юм л та Кембрижийн боловсролч гэдэг юм уу те. Маш том өөрчлөлтүүд ингээ хийж чаар сургалтын системд нь бол ийм алдаа үүсээд байгаа. А мөн яг хөөр бид нарт нэг асуудал байна л да энэ шилэн дээр ингээд ус хийхээр одоо шингэхгүй те. Асгардаг хөдсөн дээлэн дээр ус хийхээр ингээ шингэдэг. Тэгэхээр энэ Монгол улсын боловсролын систем Монгол улсад одоо ямар боловс систем одоо яг тохирох юм бэ? Өөрөөр хэлбэл араа шүд нь яг яаж нийлэх юм бэ гэдэг юм а бид нар сайн судлах шүү дээ.
А түүнээс бид нарт барууны боловсрал гэдэг юм уу, Европын боловсрал гэдэг юм уу, энэ сайн ингээлээ гэд энд авчраад ингээ хэрэгжүүлэхээр Монгол хүний сэтгүүдэнд таарах уу? Монголын онцлог таарах уу гэдэг юм аа сайн бодохгүй бол гадны юм болгон сайхан биш л дээ. Гадны юм болгон сайхан биш л дээ. Бид нар бол одоо маш олон жилийн гадны юмыг ингээ сайхан шүтсэн. Энэ бол бас авах юм бол байдаг, гадны туршлага бол байдаг. Миний ярьж байгаа ч юм дээр гадны юм бол байна. Гэхдээ энэ үндэсний юм дээрээ суурлаж гадны юмыг нутгшуулсан ийм боловсролын систем бол хол явж байгаа гэдэг нь бол Скандинавын орнууд бол шууд харуулж байгаа. За тэгэхээр бид нүс цаг маань харамсалтайгаар өндөрлж байна. За. Тэгэхээр одоо бид нүс бидний урилгыг хүлээж авч боловсролын чанарын тухай, боловсрол хөгжлийн хоорондын холбооны тухай, боловсролын олон шатны байгууллагууд уялдаатай байх тухай ингээд сонирхолтой яриа өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Таны ажилд одоо өндөр амжилт хүсье. За баярлалаа. Ингээд боловсролын систем, төр дундаа боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн байгууллага одоо үүсч хөгжснөөхөө 20 жилийн он хүрээнд 20 он хүрээнд боловсролын чанарыг дээшлүүлэх зорилт тавьсан ажиллаж байгаа. Энэ зорилтыг бид нар хангахын төлөө бол Монголын боловсролын системийн төлөө, энэ зорилтоо дээшлүүлэхийн төлөө бид нар хичээнгүй л ажиллах болно. За тэгэхээр эрхэм үзэгчдээ Eagle 22 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт боловсролын магадлан итгэмжлэлийн үндэсний зөвлөлийн АДИД дараа гариун болтугай хүрэлцэн ирж одоо биднийсд ингээд боловсролын чанар, боловсролын одоо хөгжилд гүйцэтгэх үүрэг, тэгээд боловсролын бүх тогтолцоонууд эрхэм уялдаатай байх тухай маш сонирхолтой яриа өглөө. За тэгэхээр та бүхэнд бас эндээс бас нэгийг бодогдуулсан тийм яриа болсон баха гэж найдаж байна. Та бүхэн сайхан амраарай, баярлалаа. За баярлалаа.